Galat номыг үз дуусан байгаа. Тэгээ санаж байна те. Галат номыг бид нар үзээд шинэ гэрээс нэг ном үзсэн байгаа. Тэгээ би энэ оны төгсгөл нэг хуучин гэрээс нэг ном ер нь яваад дуусчих гэж бодоод тэгээ Хабакук номыг сонгож авсан. Ягаад гэхээр Хабакук ном энэ их сонирхолтой ном байна. Хабакук иш үзүүлэгчээр дамжуулж эцэг яг юу бидэнд харуулж гисэн бэхээр бидний амьдрал болж байгаа зарим нэгэн үл ойлгодон хүн бэршээл зовлон яг энэ бүхний цаана бурхан яг биднээс юу хүсч яадаг юм бэ гэдэг. Өнгөрсөн жилүүдэд олон зүйлийг би амьдралдаа харсан ба. Тэг мэдээж танаач гэсэн хүн бүр өөрийнхөө амьдрал их баг гэлдэхгүйгээр янз бүрийн зүйлийг ламс туулж яадаг. Зовлон бэршээл, өхөл хавцал, баяр хөөртэй өдрүүд ч зөндөө байдаг. Бас гонигтай харамсмаар хизээч үл мартагдсан зүг сэтгэлийг шархлуулсан мөчүүд бидний амьдрал байсан. Мэдээж баяр хөөртэй өдрүүдийг хүмүүс туулахад амархан юм уу? Яагаад амархан бэ гэхээр тэд нэг баяр хөөртэй юм чинь дээ. Тэд санаа зовх юм алга штэ. Харин өнөөдөр бидний амьдралд байдаг хамгийн их дандаа асуудал авчирдаг асуулт бидний зүрхэнд бий болгох зүйл гэхээр бэрхшээлүүд байдаг. Бид өөрсдөө амьдрал зовлон бэрхшээлтэй нүр тулах үед өөрийнхөө дотроос бидний дотроос асуултууд гарч ирдэг байна. Яагаад гэсэн асуултууд. Заримдаа бид нар бурханд хандаж яагаад гэж хажигддаг бол заримдаа бид нар бусад хүмүүс эдгээр яагаад миний амьдралыг юм хүнд болгоод байгаа. Яагаад намайг гэдэг хүмүүс үл тоогоод байгаа гэсэн асуултыг бид нар зүрхэндээ тавьдаг. Үндэ зовлон бэрхшээлийг бидний амьдрал тохиолж байгаа хүнд үеийг бурхан бид түүний хүсний дагуу туулаасай гэж хардаг ба. Тийм хандлагатай байгаас шүү дээ. Харин бид үүндээ маш их гомдол үзэн ядалт, үл итгэх гих мэт зүйлээр амьдралд дүүргэж эхэлдэг. Бурхан яг энэ бэрхшээлээр дамжуулж надад юу хүсэж, юу зааж, юу ойлгуулж байгаа гэдэг мэдхээс илүүтэйгээр бид нар хин нэг үүн лөө хуруугаараа чичилж, эсвэл шүүж, буруутгаж амьдарч эхэлдэг. Бидний амьдрал бидний зүрх сэтгэлийг харахгүй болгодог. Нэг удаа манай чуулганы нэг залуу хос дөнгөж хүүхдтэй болоод удаагүй байсан. Тэгээд төрөөд удаагүй байсан. Тэгээд тун удалгүй хүүхдний нь хорог гарсан. Тэгээд тэрний ажил явдал нь болоод би хамт очиж тэр моргоос хамт гаргалцаад явжсэн. Тэр үед тэр залуу хосуудын нүдэнд бид итгэсэн шүү дээ бурханд. Яагаад манай хүүхдэд ийм зүйл тохиолдгоо гэсэн. Асуулт байсан. Мэдээж тэд нар надаас асууж чадахгүй байсан л да. Пастор яагаад гэж хэлэхгүй байсан. Харин гэхдээ тэдний нүд над руу харахтаа ойрлогт ирсэн. Пастор эднийг хариулт өгчөөч. Ямар нэгэн гоё юм, эсвэл сайн юм, эсвэл тайвшруулах юм юу байгаа вэ гэсэн энэ их нүдний харц. Яг үнэндээ би юу ч хэлж чадаагүй. Яг юу хэлэх вэ? Үр хүүхдийнхээ амьдралын төгсгэлийг харсан эцэг эхчүүдийг ямар үгээр тайвшруулж болох вэ? Ямар ч үг байхгүй. Та юу хэлэх үед үр хүүхдийнхээ үхлийг харсан эцэг эх тайвшраад ёо, ёстой одоо сайхан боллоо гэж хэлэх вэ? Тийм үг байдгүй. Надад яг тийм үг байгаагүй. Би Библиэс маш олон юм хэлмээр байсан ч хэлж чадахгүйсэн. Тэгэхэд эцсэн яг үдэлтийн ёс дээр би зүгээр энэ хүүхэд эзний гарт, эзний үүрт очисан юм аа гэж хэлэх нь миний хэлж чад хамгийн сайн үгс. Тэрнээс өөр юм ч байна. Үнэн дээр би тэр хосын дээр бухны амар тайван ирээсэй л гэж залбирсан. Энэ миний хамгийн хийж чадах ганц зүйл байсан. Гэхдээ энэ бол миний надад тохиолсон анхны учир байгаа үү дээ. Бас энэ сүүлийнхэн ч байгаа. Би маш олон ийм учир тохиолсон. Манай чуулганы итгэмчтэй үргэлж чуулгандаа ирдэг, үргэлж бурханаас зуурдаг, залбирдаг хүмүүсийн амьдрал, үхэл хагасд зовлон бэрхшээл, өөр шүрийн асуудал тохиолдох үед миний зүрхэнд яг адилхан асуулт гарч ирдэг байгаа. Юу гэхээр яагаад? Энэ их сайн хүн шүү дээ. Энэ гэр бүл, энэ ах, энэ эгч маань ийм сайхан итгэлтэй хүн шүү дээ. Яагаад түүний амьдралд ийм тохиолдож үлсэн асуулт минь дотор гарч ирдэ. Магадгүй таны дотор ч гэсэн байсан.
Ягаад гэсэн энэ асуулт олон зууны туршид хүмүүсийн амьдрал байсан тийм. Эрт өрөө хизээ нэгэн цагт тэрвээ та энэ асуултыг хэрэгжүүлж үзээгүүл та хэрэгжлэх бол асуух бол болохоос. Би иш үзүүлж байгаа юм биш. Би муу хамлж байгаа юм биш. Би амьдралын бодит байдлыг тантай хуваалцаж байна. Хабакук иш үзүүлэгчийн ном яг ийм асуултаас төрсэн гэж хэлэхэд ер нь буруудах. Ягаад гэхээр Израильчүүдийн амьдрал болж байгаа тэр их нүгэл муу мохо бузар булаа бүхнийг хараад Хабакук иш үзүүлэгчийн дотор яагаад гэсэн асуулт төрж гарсан. Их сонирхолтой энэ номыг уншиж байх үед ер нь бид нэр Хабакук номыг баг иш үзүүлэгч үздэг. Ер нь Библи хуучин гэрэн дээр 17 иш үзүүлэгчийн ном байдаг шүү дээ, 17 ном байдаг. Эдгээрийг хоёр хуваадаг тийм үү? Их иш үзүүлэгчийн тэгээ баг иш үзүүлэгч. Гэхдээ үүндээ их иш үзүүлэгч баг иш үзүүлэгч хэлээд байгаа нь тэдний хэлж байгаа тэгээ захаа тэдний үлдээсэн энэ загтал энэ ном нь зарим нь нэг жоохон ач холбогдол багтаа учраас баг иш үзүүлэгч болоод нөгөөд бол ач холбогдол ихтэй учраас иш үзүүлэгч болсон юм биш шүү дээ. Энд зүгээр хуучин гэрээнд иш үзүүлэгчийн номд эзэлж байгаа хэмжээгээр баг иш баг их гэж ярьдаг байна. Тэгээд 5 иш үзүүлэгчийн номыг бид нэг иш үзүүлэгчээр нөгөө 12 нь юу байдаг нь баг иш үзүүлэгч үздэг. Яг л гэхдээ иш үзүүлэгчдийн номон дотор эзэлж байгаа хэмжээгээр байна. Хэдийгээр 5 иш үзүүлэгч боловч тэднэр дамжуулж эзний хэлсэн үг хийсэн зүйлс нь бусад 12-т харьцуулахад их хэмжээгээр тэм Библи тэмдэглэгдэн үлдсэн байдаг учраас. Тэгэхээр Хабакук ном хэдийгээр баг иш үзүүлэгч гэдэгт ордог боловч энэ их том захиаг бичсэн ба. Үлдээсэн юм бид нарт. Том мэдээ, маш том сургамжийг үлдээсэн ба. Энэ 3 бүлэг ном. Та нар унш дуусгараа тэг. Би энийг оноос өмнө ер нь энэ цуврал ном дуусчихна. Тэгэхээр та нар оноос өмнө яах вэ? Хабакук номыг унш дуусгах хэрэгтэй. Тэг. Хажуу тал дээр л гэрийн далгуур Хабакук номыг уншаарай. Миний энэ эхэлж байгаа энэ цуврал номлын хамгийн том ерөнхий сэдв юу гэхээр хүнд үед бурханд итгэх нь гэсэн сэдвтэй цуврал номлыг одоо эхэлж байна. Өнөөдөр бүгдээрээ нэгдэх зүйлээ үзэж байна. Хамгийн ихний сэдв. Хэдийгээр энэ 3 бүлэг 56-ын ишлэлтэй боловч энэгээр дамжуулж өнөөдөр яг бидний амьдрал тохиолж байгаа зовлон бэршээл хэрхэн давх талаар бурханы өгсөн гайхамшигт сургамжууд удирдамжууд байгаа. Исаи иш үзүүлэгч юм уу зарим иш үзүүлэгчдэр дамжуулж эзэн өөрөө үгийг хэлсэн байдаг шууд өөр хард юм. Та нар ингэхгүй байна. Та нар дээр ийм ирэх болно гэж. Харин Хабакук номын нэг онцлогийг үхэхэд харилцан яриа байгаа. Бурханд хандаж Хабакук ярьж, Бурхан Хабакук руу хандаж ярьсан. Бурхан түнд өөрийнхөө илчил дэлгэрхийл том зургийг тайлбарлахыг хүссэн яг энэ сонирхолтой ярьцлага байна. Одоо бүгд тэр номынхаа гол зүйлийг харъя. Нэгдүгээр бүгдээрээ Хабакук номын 1-р бүлгийн 1-11-р ишлэгийг өнөөдөр унших болно. За бүгэ би уншийт анхаарлаа сонсоорой. 1-р бүлэг 1-11. Иш үзүүлэгч Хабакукийн үтсэн зүн. Иш үзүүлэгчийн гомдол. За юу гэсэн байна? Иш үзүүлэгч юу гэсэн байна? Бахархал гэсэн байна уу? Баяр хөөр гэсэн байна уу? Гомдол гэсэн байна. За. Эзэн би хэдий бусдад тусламж хүсэн дуудаж та хэдий болтол сонсохгүй байх юм бэ? Би тань руу хүчрхийлэх хэмээн орилвч та аврахгүй юм. Ямар учраас та надад ёс бусыг харуулж юунд бузар мөг үзүүлнэ вэ? Тийм ээ. Сүрэл болон хүчрхийлэл өмнө нь болж, эвдрэлцэл гарч тэмцэл өрнөж байна. Тиймээс хууль нь үл тоогдож, шударга ёс ногт мөрдөгдсөнгөө. Учир нь буруу хүмүүс зөвтүүдийг бүсэлдэг тул шударга ёс гаждаг юм. Үндэснүүдийн дунд хар, ажиглалцгаа, алмаар, гайхагтун. Учир нь та нар сонсон ч итгэж чадгааргүй нэгэн зүйлийг би та нарын өдрүүдэд хийж байна. Үзэгтүн, догшин шалмгаа үндэстэн бол халдайчуудыг би босгож байна. Тэд өөрсдийн бус газрыг эзэнгэхээр дэлхийн ингээр жагсан урагшилдаг. Тэд сүрдмээр аимшигтай, тэдний шударга ёс баяр их мэдэн өөрсдөөс нь үүссэн билээ. Тэдний хөлгүүд нь эрвснээс шурдан үдш гардаг чоннуудаас ч гэрхэ. Тэдний мартингууд тэртех алсаас дахин ирнэ. Тэд залгихаар дарих бүргэд мэт элэн хална. Тэд бүгдээрээ хүчрхийлэр ирнэ. Тоо томшгүй тэдний нүр урагшлах бөгөөд олзлогчдыг тэд эс мэт хураана.
Тэд хаатыг доогсон захирчлаар тоглоомын бай хийн. Тэд бэхлэл бүрийг шоолн, тэдгэрийг эзлэхээр бул чулуу оволн. Тэдгэр хүмүүс салхимд хийсэн өнгөрч одно. Харин өөрсдийн хүч чадлаа, өөрсдийн бурхан хэмээн бардамчдад гин буруутад тооцогдно гэвэ. За, яг энэ дээр унших юм бол энд нэг урам зориг аваад тах нэг ч үг байхгүй. Тэнд энэ зүгээр л Хабакук гишүүдээс гомдол хэлээд би танаас хүчрхийл болоод байна гэж хэлээд байхад яагаад та харуулсан хэвээр байгаа юм бэ гэж асуусан. Харин өөдөссөн бурхан түүний санаанд оронгүй зүйл хэлсэн байна. Эхний энэ хэсгээс сарах юм бол ялангуяа 2 дугаар хэсгээс сарах юм бид нар хариулт аваагүй залбирал гэж бид нар харж байна шүү. Эцэг эм би хэдий бутал тусламж хүсэж танаас гуйх бай. Нэгсэн таны хариулт ирэхгүй байж тээ гэж Хабакук хэлсэн байна. Өнөө үед дэлхий дээр болж байгаа зүйлсийн тухай бүгд нар бодцгоё. Өнөөдөр яг юу болоод байна? Эзэнсийн хямрал, дайн, аллаг, авилгал, хүчрхийл, сексийн гажуудал. Уусан гэр бүл дотор байх ёстой байсан энэ нандин харилцаа, секс гэдэг нандин харилцааг муу юм шинж өнөөдөр хүмүүсийн уруу татж шүү дээ. Юу болсон? Годомж нь гаргаж хайсан ба тийм үү? Худал хурмын байдал, хулгай дээр энэ бүхэн өнөөдөр дэлхий дээр газар авсан байна. Эмийг хэлж байгаагаар би таныг айлгал сүрдүүлж амьдрахын аргагүй болоо бүгд төр мөнхөслөө явцгаа гэж хэлэхгүй. Есүс Христ хэлсэн байна. Залбиралтаа дурсан байдаг. Йохан номын 17 дугаар бүлэг дээр юу хэлсэн бэхээр эдсэн мэн. Надад итгэсэн эдгэр хүмүүсийг Бурхан аав минь надад итгэсэн эдгэр хүмүүсийг аваач гэж би танаас гуйхгүй. Харин энэ дэлхий дээр хамгаалаач гэж би танаас гуйж байна гэсэн. Харин бид нар Есүс итгэчээл аврагдчаад байдаг гэсэн бол яах вэ? Бид нар бүгд төлөвшөөгөө сонирхдод мөнхөс очих болохгүй. Мөнхөс очиод хэрүүл зодоо хийгээд байж шээ ойлгож байна. Бид нар энэ дэлхий дээр төлөвшөж суралцах ёстой. Бид нар энэ дэлхий дээр хувь хүн болж Бурханы бүтээсэн зорилгын дагуу хэрхэн амьдрах ёстой бид нар суралцах ёстой. Нэг сүүлийн үед гараад байгаа Америкт гараад байгаа юм шиг нэг дээрний одоо хулгайч гэх юм нэг юм шинэ арга гэсэн юм тийм. Тэр юу гэхээр хүн гээд дэлгүүр орчиход гарч ирэнгүүт машиных нь юу гэдэг үү энэ чинь шил арчсан завсар $100 хийждэг байна. Тэгээд хүн ерөөс анзаард хүмүүс л тэр. Тэгээд ороод машиндаа суугаад юм оруулалт тавьчаад машиндаа суугаад яг машин асаангууд ингээд гинт хардаг уу. Яг өмнө байгаа юм чи. Харангуут $100 хараа. Оо. Машинаасаа буугаад тойрч очиод $100 авахор нэг хүн машинд нь суугаад аваачдаг юм шиг. Тэр үчиэс ийм нэс болгоомжлол гэсэн Америкийн цагдаагийн газраас гарсан мэдээлэл байна. Таны машины тий шил арчигч хэрвээ $100 байх юм бол та яах вэ? Машинаасаа гарч болохгүй юм шүү дээ. Тэр чигээрээ яваад өгнө шүү дээ. Тэсний нэг нөхөр гэж байгаа юм. Би юм шүү тэр чигээрээ аваа явчихна. Тэгсэн чинь нэг нөхөр юу гэж доор нь коммент чи. Хойноос нь дагаал юм да гэсэн тий. Тэгэхээр яг өнөөдөр болж байгаа шиг ийм үйл явдал тухайн үед Хабакук иш үзүүлэгч үед болж ирсэн. Энэ бол манай эрдний өмнөх 7-р зууны үед байна тийм үү? 6-р зууны сүүл 7-р зууны их үеийн тухай ярьж байгаа юм. Ийм үйл явдал болж ирсэн. Энэ бүхний харсан иш үзүүлэгч байж суух газар олж ядсан байна. Энэ их хүчрхийл, хулгай дайрам, худал хуурмаг, авилгал, эрх мэдлийн төлөв улаар нь тэмцэл энэ бүхнийг хараад тэр Бурхан руу хандж ирсэн байна. Бурхан та яаж зүгээр хараад сууж чадаж байна. Хабакук нэг сайн тал байгаа. Мэдээч тэр иш үзүүлэгч хүн юм чинь тэр байх ёстой зүйл лээ. Үгүй ээ. Бурхан та бол байхгүй гэж хэлэхгүй байгаа юм л да. Яа. Та яага зүгээр суугаад байна гэж хэлээд. Эхдээ бидний зарим нь яг л хүн бэршил дундад яваад ирэнгүүт зүйлдэ Бурхан та зүгээр суугаад байна уу? Маяг нөөч байхгүй шүү дээ. Зүгээр Бурхан байхгүй. Удлаа. Сүм бити очираа гэж ярьж хэлдэг. Ядаж бүгд тэр Хабакук шиг за бай гэхэд за Бурхан та бол байгаа. Гэхдээ яагаад чимээгүй гэж хэлдэг болчих юмс. Ачаа таа ондгаан чилхгүй таныг ийм байгаас гэж үсэж шээ. Амьдралын зарим үед бид бүгдээрээ л Бурхан нэг л ажиллахгүй байгаа юм шиг боддог. Бурхан нэг л ажиллаа хийхгүй байгаа юм шиг. Хаваад амралтанд явчихсан юм шиг. Таны санжин иш үзүүлэгч Илия Баалын 400 иш үзүүлэгчдийг устгах үед тэд нар хамтдаа тохиролцсон байх тийм үү? Баалынхан гуйгаад тэр Баал бурхан гал тэнгээс болгоч юм бүгдээрээ Баалд итгэе. А Илия би бурханаас гуйгаад гал болгоч юм та нар миний бурханд итгэ гэсэн ба. Тэгээд тэд нар хоорондоо мөрийг тавьсан ба. Окей үзье. Тэгээд Баалын хэлээ 400 иш үзүүлэгч нар үзэт тат тийм үү? Залбирч. Тэгээд сүүлдээ нөгөөдүүл нь яасан бэ гэхэд
бүр нөгөө гал нь буухгүй болохоор ингээл бие мие хутган утгаар шийтс. Ер нь хитэ тийм ч яссан гэдэг. Ер нь өөрийгөө тэгж их өвтгөж зовоож иж бурхан сонсдог гэсэн тийм. Тэгэл өөрсдөгөө зодоол ингээл цус мусаа урсгаал. Тэгсэн чи Илия тэргээр гүгээл нөгөө төвшин тавлаа. Хөөе бурхан чи сонсохгүй байна уу? Үгүй амралтанд явц юм уу? Унтж байгаа байхаас хэрэгэрээ. Та нар арай жаахан чанг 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 гэж яваалаа. Тэгээд өөдөө чинь бүр бүгдээ сүлдэн ирсэн тийм баахан цус мусаа гаргацсан яг бүгдээ цус алталтанд яваа тийм цус алтахаар яадаг хүн сүлдэн тийм үү би нэг удаа амьдралдаа цус өгч үтсэн тэгээд их л сонирхолтой юм бэлээ бас л их юм болдго юм байна тийм одоо дахиж өгөх ёстой байгаа шүү дээ манай ажилчид бид нар нэг үгэн шүү тийм үү мартцсан биш тэр бүгдээ цусаа өгөн шүү заяа за тэгсэн дараа нь Илия бурхны өмнө урчаа шууд залбирсан бурхан минь та өөрийгөө хэлчилж яс гал тэнгэрээс бос Халалуй. Гэтэ гал буулахаас өмнө яасан гэж хэн Илия тэрийг ингээл дээрээс нь бензин бензээ яагаад хоёр модыг хоорон үлдэхэд насах бэлэн болгож молгоогүй. Бүр ус цацаад байгаа байхгүй заач. Гал асах ямарч боломж нөхцөлгүй болгочиход. Одоо харах уу гэнэ. Өөр баалийнхын сүлдсэн гэсэн энийг хэн хэн ингээд гал асах юм. Яс. Бурханаас болсон гал асах. Ингээд тэр иш үзүүлэгчдийн бүгдийн яасан баалийн иш үзүүлэгч бүгдийнх нь толгойг зарчсан байна. Аюулт харьяасч ус л. Одоо үед тэгж болохгүй л дээ. Тухайн үед бол тэгэл завчдаг л байсан. Одоо үед завчаад үл юу болох вэ? Бид яг эцэн яг өөр хэвэл хийхгүй байгаа юм шиг санагдах үед. Тэгэд бид нар ийм асуулт надад яг хэрэгтэй үед бухан та хаана байсан бэ гэсэн. Энэ асуултыг түүнээс асуудаг. Чуулганы маань итгэмжтэй гişүүн эмэгтэй байн залурч яддаг хүн бухнаас төрөн яваад тагж ирээг сүмдээч ирээгүү гэртеж Эхнэр нөхрийн төлөө залбирсаар 20 гаруй жилийнхэн гэрэлтийг нөхөр дуусгаж залуу хүсгэд амьдрахаар шийдсэн. Эхнэр хичнээн олон өдөр мацаг хорин залбирсан ч эцэстээ салалтар дууссан. Хариулт аваагүй залбирал мөн. Нөхөр нь эхнэрийнхэн төлөө залбирсаар л хорт хавдартай болсон. Эхнэрийнхэн төлөө хорвоогийн төгсөл хүртэл хамт байхын төлөө гуйн залбирсан. Эцэс минь та чадна итгэж өгөөч. 5-аас 6 сарын настай гэж байсан эхнэр нь 3 сарын дараа энэ хорвоог өргөсөн. Хариулт аваагүй залбирлаа. Залуу хүү уруу татлах сорилт уруу татлах болон сорилтын эсрэг залбирсаар л залбирх бүр уруу татлах нь илүү ихсээд сорилт нь улам чанга болоод байгаа юм. Хизээч үлд дуусах энэ уруу татлах сорилттой амьдрал амьдрах сонирхолгүй болж ирэх юм. Хариулт аваагүй залбирлаа. Дуулыг бичигч нэг ингэж хэлсэн. Дуул номын 11 дээр хэлсэн ба. Эзэн та яагаад тэртээ хол зогсдөг вэ? Бэрх цаг та яагаад нуугддаг вэ гэсэн юм. Өнөөдөр энэ үгийг хэлж байгаа мян мян сая сая хүмүүс дэлхийд ээ. Хоёр төсөлийг харъя. Абакугийн хэнэлс. Хяналтгүй гажуудлын тухай бүгд харцгаа. 3-аас 4-р эшлэлээр ингэж хэлсэн байна. Ямар учраас та надад ёс бусыг харуулж юунд бузар мөг үзүүлнэ вэ? Тийм ээ сүрэл болон хүчрхийл өмнө нь болж эвдрэлцэл гарч тэмцэл өрнөж байна. Тиймээс хууль нь үл тоогдож, шударга ёс нь огт мөрдөгдсөнгүй. Учир нь буруу хүмүүс зөвхөн зөвтүүдийг бүсэлдэг тул шударга ёс гаждаг юм аа. Иргэн тойронд болж байгаа бузар үйл бүхэн ямар хяналтгүй болж байгаа юм бэ? Өнөөдөр бид нэр авилгалын тухай ярих юм ямар ч хяналтгүй юм шүү. Хин ч нэг хянаж байгаа юм байх. Хэдэн хүмүүс яриад байгаа ч гэсэн үнэндээ тийм ачаалбаглаж байгаа юм байна уу? Өнөөдөр энэ санхүү эдийн засгийн хямрал, өнөөдөр хүчирхийлэл, худал хуурмаг, өнөөдөр салал, энэ завхарал, энэ аригтлт ямар ч хяналтгүй болж байгаа юм. Тэгээд бид нар юу гэж хасардгээр бурхан минь одийсо гэдэг тийм. Та хаана байна? Хүмүүсийн өөрсдийнх нь бидний санаатай эсвэл санаандгүй буруу үйлдэлээс энэ шудраг бус нийгэм бий болж байгааг бид нар өөрсдөө мэддэг хэрэг нэ. Гол буруудныг бид нар бурхан гэж эн тэндгүүл болж байгаа эрх мэдлийн хаа төлөөх эд баялагын төлөөх тэмцлүүд атаархал хорсол бүх юм. Ямар ч хинхэн аргагүй мэд. Яг Хабакук яг тийм байсан. Хабакук үед бүх юм хяналтаас гадуур болсон. Одоо зүгээр л амиа бодоод зүгээр өөрөө нэг янз бүр юмд өртчихгүй юм шиг артайхан л амьдрий. Зүгээр дуугаал явж ий гэсэн үзэл бодлоор зарим хүмүүс их амьдрэж гис. 3 дахь хэсгээс бид юг харж байгаа юм хэрэг хүлээж байгаагүй хариултыг Хабакук хүлээж авсан баг.
Хабагуг түүний хүсн хүлээж байгааг хариулт Бурханаас авсан. Юу гэсэн гээд 5 дугаар эшлэлтээс байгаа. 5 дугаар эшлэлтээр Бурхан өөр хариулт өгөв. Үндснүүдийн дунд хар, ажиглацгаа, алмай, гайхах тун. Учир та нар сонсон ч итгэж чадхааргүй нэгэн зүйлийг би та нарын өдрүүдэд хийж байна гэсэн. Энэ үгэлбэр нь магадгүй Хабагуг жоохон итгэл найдар өгсөн байж болох. Яг энэ хэсгийг хэлээд тэр Бурхан түр зогссон бол, пауз авсан бол. Би югсэн бэлээ заа би сайн мартчихлаа гэдэг. Итгэж чадхааргүй нэгэн зүйлийг би та нарын өдрүүдэд хийж байна гэдэг юм гээд мэдээж Бурхан хэлж байгаа зүйл гоё юм бодно шүү дээ. Ер нь олон номлогч нар яг энэ хэсгийг нөө сэргэлтийн цуглаан дээр хэрэгэлдэг байгаа. Бурхан итгэж чадхааргүй зүйлийг бидний дунд хийх гэж байна. Бүгд тэрийг бэлтгэцгээе. Гэлүндээ яг энэ ишлэл сэргэлтийн тухай. Магадгүй Хабакуг энэ өгүүлбэрийг сонсон гот за Бурхан яг өөр хэл сэргэлтийг ард өмнөхөө дунд хийх гэж байна. Одоо сэргэн мандал төрч одоо сайн сайхан болгоч юм даа гэж бодчихсон ба. Гэтэл дараагийн 6 дахь ишлэл Хабакуг шокнд оруулсан ба. Энэ ямар ишлэлсэн гэдэг. Үзэгтүүн догшин шалмгаан үндэстэн болох халдэчүүдийг би босгож байна. Израильчүүдийг би босгож байна шилээг. Би таныг босгож байна. Би таны дунд шинэ хааныг босгож байна. Яг тухайн үчид бас бид нар түүхэн баримт үзэх юм бол түүхэн нөхцөлөд үзэх юм бол тэр хин Яшиагийн хаан сайн хаан байсан. Тэр нас бараад түүнээс хойш үйл явдал ингэ замраагалдж ирсэн. Тэгэхээр магадгүй Хабакуг за одоо яг шинэ хааныг бурхан томлогч байгаа юм байна. Тэмчлээс гэж бодож байсан баг. Гэтэл бурхан юу өөндөөс нь шал өөр юм хэлсэн баг. Шалмгаан үндэстэн болох халдэчүүдийг би босгож байна. Тэд өөрсдийн бус газрыг эзэгнэхээр дэлхийн ингээр чигсэн урагшилдаг. Тэд сүрдмөр аимшигтай. Тэдний шударга ус баярх мэдлэн өөрсдөөс нь үс юм. Энэ үг Хабаг энэ үг Хабагийн шокнд орсон баг. Учир нь тухайн үед халдэчүүд буюу бавилончууд юм уу? Маш аимшигтай хэрцгий үндэстэн байсан баг. Тэд нар маш хүчрэг байсан баг. Тэд нар хинч зогсооч чадаагүй. Тэд нар аав ийгэж бодсон уус үндэстнээ эзэлж аав ийгсэн хот тосгон суудлыг бүгдийг өөр юм болгодог байсан баг. Тэд нар булан эслэгчэр байсан. Бурхан мэдэж байсан тэд нар хин гэдгийг. Харин хэдийгээр тэд нар хин гэдгийг мэдэж байсан ч бурхан халдэчүүд буюу бавилончуудыг бурхан босгосон гэдгийг энэ Библи өөрөө бидэнд хэлж байна. Тэдний талаар бурхан юу гэж хэлсэнийг харцгаа. Тэднийг тогшин гэж хэлсэн байгаа 6 дугаар шүлтээр. Тэднийг сүрдмөр аимшигтай гэж 7 дугаар шүлтээр хэлсэн байгаа. Тэдний шударга ёс болон эрх мэдэл нь өөртөөс нь үүссэн гэж хэлсэн. Нэг зүйлийг хэлээд бурхан гэж хэлээгүй. Шударга ёсыг эдэр байгуулж гэж хэлээгүй шүү дээ. Шударга ёс ба эрх мэдэл нь хаанаас болсон гэвэл өөртөөс нь үүссэн юм аа гэж. Тэмч тэд нар өөрсдийнхөө шударга ёсыг эрх мэдлийг тогтоосон. Харин бурхан тэднийг өөрийнхөө ажлын төлөө ашиглахаар зэхэж байгаа гэдгийг зэн харж байна. Тэгэд үршлүүдэд харах юм бол тэдний хөлгүүд нь нэрснээс шуртан үдш гардаг чоннуудаас ч гэр ха тэдний мортгууд нь тэртээх алсаас тахи гэрч байна. Тэд залихаар дарах бүрэгт мэт элен хална гэсэн. Тэд бүгдээрээ хүчрхийлэр ирж тоо томшгүй тэдний нүр уршлах бөгөөд гэсэн. Тэд нар яадаг гэсэн хаадаг доглон заграгч нар тоглоом дохгүй гин. Тэд бэхлэг бүрэг шоолн тэдгэрийг эзлэхэр бул чулуу оголно. Тэдгэр хүмүүс салхимд хийсэж өнгөрөн одно. Харин өөрсдийн хүч чадлаа өөрсдөө бурхан химээ бардуулсад гин буруутад тооцогддог. Эцсийн бурхан энд юу хэлж байгааг хэдийгээр тэд нар тийм аимшигтай зэрлэг хэдийгээр тэд нар бурхан тэднийг ашиглаж байгаа боловч эцэст нь тэд хийсэн хэрэг бүхнийхэн төлөө хариуцлагыг үүрэх болно гэдэг хэлсэн. Ингэснээр бурхан Павлончуудыг бурхан өөрийн төлгөөний дагуу хэрэгэлсэн. Харин гэхдээ Павлончуудын талд халдэчдийн талд бурхан зогсоогүй гэдгийг харуулж байна. Өнөөдөр бидний амьдралд хүнд бэрхшээл зовлон тохиолд тэгэнгүүт бид тэгж боддог. За энэ зовлон бэрхшээл зарим хүмүүсээр бурхан өгсөн юм чинь дуугаар дагыг гэж боддог. Үнэн дээр зовлон бэрхшээл хүчрхийлэг бурхан таны амьдралд өгдөг. Харин тэр зовлон бэрхшээл хүчрхийл таны амьдралд гарч ирэх үед харин хэрхэн бурхан өөрийнхөө төлөвлөгөөний дагуу таны сайн сайхан төлөө хэрэглэхэд мэддэг гэдгийг бүмартаарай. Хизээш бурхан хүчрхийл зовлон бэрхшээлийн тал зогсохгүй маа. Бурхан үргэлж таны тал зогсох болно. Учир нь та түүгээр хайрлагдсан сонгогдсон түүний хайртай охин хүн мөн учраас Бурхан энэ арт түмнийг ямар муу болохыг мэдэж байсан ч тэр өөрийн арт түмнийг эдгээр хүмүүсээр сахилгажуулж шүүхэр шийдсэнийг харахтаа бид нар гайхдаг. Вау. Ихдээ ганц бурхан л ингэж чадна л да. Бурхан л ингэж чадна. Бурхан үндэстнэр үндэснийг шүүж чадна. Учир нь тэр бүтээгч учраас. Тэгвэл энэ нэг жижигхэн нэг сонир үгэл битсэн байна. Тэгээд та нарт хэрэг ойлгомжтой байх юм бүү. Зарим зүйл сайжрахын өмнө муучирдаг.
өдөр хажуудах хүнд бэлтгэв. Заримдаа сайжрах нь муужирдаг. Израильчүүдийн хувьд яг ийм л юм болоод. Израильчүүдийг сайжруулахын тулд тэдийг муужруулад. Тэдийг муужруулахын төлөө бурхан яасан гэд шокнд орох үйл явдал хийсэн. Тэд нар Вавилончуудыг ашигласан ба. Тухайн үед Хабакук шокнд орж байгаа нь яг ийнтэй адилхан. Одоо ингэж ярил та шокнд орно шүү дээ. Одоо жишээ нь ингээд Алкатай бүлэг Алкатайхын санжин 9 сарын 11-нд Америкийг ингээд дайж майраа сүлдээ ингээд дайн зарлаа шүү Америктээ. Тэгсэн чинь бурхан тгийж хэлүүлэх шууд Америкчуудад та нар миний үгийг тахгүй учраас та нарыг шүүхин тул би Алкатайг босгож гинэ гэвэл Америкчууд шокнд орно доо. Өнөөдөр маа монголчууд бид нар идэл хандаад бурхан үгээр хэлүүлэх яг та нар хот хормог шүтэн шүтэж та нар миний үгийг тахгүй байгаа учраас та нарыг хөрөнгө бүх хөрөнгө оруулалтуудыг би буцаан татаж та нарыг сангуугийн хямралд оруулнаа гэж зүгээр яхав бид. Нөгөө хайрын бурхан хаачваа. Хайрын бурхан гэл дуулаад ирсэн хаачваа. Эсвэл ингэвэл яхав танай хөрш маш хэрцгий. Маш их уудаг зодоонч. Тань та тэрийг харахаас өмнө зөвүүздэг тэр хүнийг эзэн тань тань шилдэг. Би танай хөрш дөржийг босгож чамааг шүүж яриг үл яхав. Яг тухайн Хабакук яг ийм л сэтгэл төрж ирсэн байна. Ийм л байдал бий болж ирсэн. Тэгвэл өнөөдөр бүгдээрээ 11-с 11-р ишлээс 3 чухал зүйлийг сурцгаая. Ингээд одоо дуусгач. Нэгдүгээр нь бид зөвхөн зургийн нэг хэсгийг л харддаг. Бид зургийн зөвхөн зарим хэсгийг л харддаг. Бид надтай хамт хэлбэрээ гүрэй. Амен. Та надад санал хэлж байна уу? Би нэг ингэж их ярьдаг шээ та нараа санаж байна уу? Бид нар төрснөө мэдээ санахгүй. Гэхдээ төрсөн гэдэг нь мэднэ. Тэгээ ухаан орсон цагаас хойш яаж амьдэрсэн юм юу мэднэ. А гэхдээ бид нар бас өнөөдөр мэднэ. Гэхдээ яг одоогоо мэднэ. Энэс цааш бид нар мэдэхгүй. Тэгээ бид нар зөвхөн сайн сайхан болно гэж найддаг. Харин бурхан таны төрөх битгий таны төрөхөөс өмнөхийг бүр хаан хаан оршин байсны чинь хүрд мэднэ. Тэгээд хиний хөвлийд бүрлцгийг чинь бурхан өөрөө шийдсэн. Тэгээд хизээ төрхий чинь. Тэгээд яаж амьдрсэ чинь мэднэ. Яаж амьдрж байгааг чинь мэднэ. Бас яаж амьдрах хэрэг чинь бурхан мэднэ. Бурхан бидний бүгдийн нэг шугамд харддаг бидний амьдралыг. Харин бид нар зөвхөн нэг хэсгийг л харддаг. Тэгээд болж байгаа тэр хэсгээ хараад бид нар бухимдаад л байдаг байх. Хаста миний хүслэр болсонгөө миний хүслэр болсонгөө. Бурханы хийж байгаа ажлыг зөвхөн нэг хэсгийг нь хараад шүүгээд гомдолтод сууж болохгүй шүү. Итгэж байна. Бүх сэтгэлээр үн. Таны амьдрал хэн нэгнтэй харьцуулахын аргагүй зовлон бэгшээл байж болох юм. Гэхдээ дашин тэлэхэд хэн ч хэнтэй ч өөрийнхөө зовлонгүй харьцуулаарай. Яагаад гэвэл хүн бүхний зовлон өөрт нь хангалттай. Та ингэж бодож болохгүй. Би бол яах вэ? Яг би ингэж бодоод ингэж ярих юм бол зарим хүмүүс онцгой санаа. Чи бол яах вэ? Чиний бол ганцхан хүүхдэд чи алдсан. Тэрийг харалт тэр бүр 3 хүүхдэд алдсан байхгүй юу? Харьцуулах юм уу? Чи бол яах вэ? Чи бол яах вэ? Яах вэ? Чи бол сая төгрөгөл гээсэн. Тэр 10 сая гээсэн байхгүй. 100 саятай хүн 10 сая гээсэн байж болно. Ямар ч мөнгө хүн сая төгрөг олсон ганц сая төгрөг гээч ямар харамсалтай. Тэмчэс ер нь бол зовлон бэрхшээлийг харьцуулж юусоо болох тийм үү? Бүх сэтгэлээр нь учир нь бурхан таны төлөө бичсэн сайн төлгөөгөө хэрэгжүүлж л байгаа. Бурхан Израильчүүдийг Вавилончууд халдвартын гарт орхиод таг марцсан үгүй. Бурхан Израильчдийн мартаг. Бурхан таныг мартахгүй, таныг зовлон бэрхшээл дотор ч орхиод тэр чигээр нахих уу? Ноо. Бурхан таны хизээш мартаг. Еврей номын 13-ийн 5 дэхтээ тэр биднийг хизээш орхихгүйгээр хизээш хаяхгүй мартахгүй гэж хэлсэн. Амен. Хажуудаа хэрнээс таньчлахгүй, бурхан таны хизээш орхихгүй юм. Хоёрдугаар бид сурах зүйл юу вэ? Бурхан бидний бодлоор хязгаарлагддаггүй юм аа. Бурхан бидний бодлоо хязгаарлагддаг. Энийг би тайлбарч гээ. Бид маш олон удаа нэг алдаагаа давтаж байна. Энэ ямар алдаа гэж та бодчих вэ? Хажуудаа хүнд асуудаа та ямар алдаа гэж бодчих вэ? Бид нэг алдаагаа л давтаад байдаг. Тэнгүү та нөгөө ууж иддэг, худлаа ярьдаг, хулгай ярьдаг тухайгаа бодоод байж болохгүй шүү дээ. Энээс илүү нэг гүнзгий алдаа байна. Мэдээж энэ дэрэг бүлэг хөнгөн алдаа хийчихэ гэж хэлээгүй шүү дээ, тийм үү? Бүгдээ гим бол гим. Ямар алдааг бид нар маш их давтдаг вэ гэхээр
Бурхан миний төлөвлөгөөтэй адилханаар бодож байгаа гэж боддог алдааг бид байнга татчихдаг. Нэгэнтээ миний төлөвлөсний дагуу Бурхан төлөвлөсөн байгаа. Тийм биз дээ. Би залбирсан шүү дээ. Тэгэд бодсон бөх. Тэгэд цаатар. Яа. Миний төлөвлөгөө Бурхан төлөв яг адилхан гэж. Энэ бол алдаа. Бид нэр маш олон жилийн турш яг ийм алдаагаар амьдарч ирсэн. Тэгэд бидний төлөвлөгөө биелэхгүй болохоор бид нар юу гэж хэлдэгээр Бурхан таны хэлсэн үг яасан гэдэг. Бурхан хэлээгүй шүү дээ. Та өөрөө л тэгж бодсон шүү дээ. Та өөрөө л эрэг жил 3 өрөө байртай болъё гэж бодсон шүү дээ. Тэгээ залбирсан үнэн. Гэхдээ Бурхан мэдээж өгч чадахгүй дээ биш. Өгч чадна. Гэхдээ бүх юм Бурханы цаг хугацаатай шүү дээ. Та нар санаж байгаас би нэг гайхамшиг тоо Есүс гайхамшиг үлддэг гэдэг номлол хийжтэй. Эсний цагт эсний замаар арга замаар хийгдэн тийм үү? Тэрс таны арга замаар биш шүү дээ. Бурханы арга замаар хийгдэн. Энэ бол бидний хальтаа. Төлгөөгөө бичээд бид таны хөвгөлтэй хэлж. Энэ номд бичиж явах үед яг энэ үг орж ирсэн зэрэг. Төлгөөгөө бичээд Бурханд өгөөрэй. Харин түүнд балруул байгаа гэдэг бүү мартаарай. Амен. Аллилуйя. Бидний Бурхан мэдээж таны төлгөөгөө бичээд өгөх гэж ёо. Хөөе. Баталтаа. Наа цаас маса хай. Хай. Бид тэнийг дуугаа дагаа яа гэж хэлэхгүй л дээ. Та ямар ч төлгөө биччихсэн Бурхан хүлээж авна. Гэхдээ Бурхан балрууд байдаг шүү дээ. Бид нар болохоор балрууд хэрэг дургүй байхгүй ер нь бол. Ёо тэр шууд тэр чигээр л амжилт. Орлог ашиг гэж бичээл. Тэгэл тэнд хүрчих мөрөө шүү дээ. Бид нар өөр юм байхгүй. Тийм шүү дээ. Гэтэл Бурхан хаяа тэнд яж амжилт гэж Бурхан тэнд балрууд бол. Унал гэдэг. Хэрэв Бурхан бүх зүйлийг таны хүснээр хийгээд байгаа бол тэр л Библийн Бурхан биш ээ. Яагаад гэвэл цорынгаас Библийд дээрх Бурхан өөрийнхөө хүмүүстэй юу хийхээ мэддэг бол харин бусад шүтэн буюу Бурхад гэж нэртэй шүтэнүүд хүмүүсийн төлөө үйлчлэхээр хийгц бүтээгдсэн байдаг. Тэгэхээр та Библийн Бурханд итгэж байгаа бол та юу хийлгмээр байгаа Бурхан тэлэх биш. Харин Бурхан минь скашит юм нэ пошалста. Что я буду сделать? Гэж асуух хэрэгтэй болно гэсэн. Орос гэл мэддэг хүмүүс нь ерөөлтэй яа. Дуулал номын 115-3 дээр ингэж хэлсэн ба 115-3 дээр тэр бол Бурхан нэг юм гэсэн. Харин бидний Бурхан Тэнгэрт байдаг. Тэр өөрийн хүссэн бүхнээ үйлдэдэг юм аа гэсэн. Хүссэн бүхнээ. Тэрээс ингэж хэлээ. Таны хүссэн бүхнийг хийж өгнө гэж хэлээ. Бид нар заримдаа яг энэ дээр нэг ишлэг бариаддаг. Йохан ном дээр хэлсэн шүү дээ. Та нар юу хүснэ гоо төгөл биелүүлж өгсөн шүү дээ. Тэрний өмнөх ишлэл юу гэж хэлсэн гэж хэрвээ та нар Бурханы үгэн дотор байвал. Бурханы үг таны дотор байвал та нар юу хүснэ гоо гэсэн байдаг үсттэй. Бид нар тэр хэсгийг нь хажууд нь 53-та хүснэ гоо. Юу хүснэгүү. Тэгэнгүүтээ манай сүмд ирээд удаагүй байсан нэг ихчийн гэрчлэлтийг яг яг гэж санала. Тэр гэрүүлээсээ салаад их олон жил ганцаараа явцсан. Тэгээ эсийн бүлэг дээр залбирсан юм байна л да. Бурхан юу хүснэгүү гэсэн чинь гоё. Тэгээд юу гэж залбирсгээд Бурхан минь надад эрх хүн өгөөч гэж залбирсан. Нас бит хүрсэн эмэгтэй хүн ганцаардад хэцүү байна гэсэн. Тэгээ дараагийнхаа эсийн бүлэгтэй юу гэж хэлсэн гэхээр би гурсан чи Бурхан хоёрыг өгсөн гэж гэнэ. Агуу юу? Бурханыг танихгүй бол бид нэр балаарч үгүй шүү дээ. Бурханыг танираа. Амен. Бурханыг таньж мэдээрэй. Харамсалтай. Бүгд та хажууд байгаа юм дээ. Бурханыг таньж мэдээрэй. Тэгээ одоо яах юм? Бурхан мөнгө өгөөч гэж явж ирсэн чинь нэг төрөв чихэр наамгад эзэн минь тань баярлаа гэх нү. Бант их гээд байна шүү дээ. Уулан тэр төрүүчийг аваад яг эзэнт нь өгөх юм бол Бурхан баярлана шүү дээ. Тэгээ Бурхан таныг шагнана шүү дээ. Ер нь шагналын төлөө юм ихэ болцох ёо бодоод байсан ч. Итгэлээр л юм хий л та. Заавал шагна. Одоо нэг чинь Бурхан шагна. Заавал энэ заавал энэ төрүүч нь өгч Бурхан шагна даа. Оо хүн хаана өгөнгөтэй за Бурхан өгсөн шүү гэв. За хамгийн зөв нь 3 дугаартан дууслаа.
Бид энэ эшлээс энэ 11-с 1-р бүлгийн 1-с 11-д юу сурч ингэхэд бид хүчрэх бурхантай гэдгийг харна шээ. Хабакук бүр хүнд байдалд орсон баг. Ягаад гэвэл тэр өөрийгөө бурханыг мэддэг гэж бодож байсан баг, тийм үү? Иш үзүүлэгч учраас. Тэм учраас бурхан яаж ажиллахыг мэдэж байсан. Бурхан шинэ хааныг тавиад Израильчуудыг өрөөгөөд Израильчуудын дунд сэргэлт ирээл тэд нар цоо шин юр булсан юм болно гэж бодож байсан. Гэтэл бүр эсрэгээр бурхан юу гэж хэлсэн гэхээр би халдайчуд буюу Бавилончуудыг босгоод Израильчуудыг би дарах болно гэсэн. Би тэднийг олцлох болно гэсэн. Маад Хабакук яана. Миний бодчихсоноор бурхан ажиллахгүй байж тэгдэг харсан байна. Үндэ таны бодолтой бурхан ажиллах байх ёстой биш. Харин таны бодол бурханыхтай ажиллах байх суралцах хэрэгтэй. Тэр бурханы үгийг сонсоод гайхшилд орсон тийм. Яг л тэр бурханы юу хийхийг мэднэ гэж бодож байсан боловч бурхан харин өөрийн арга замаараа хэрхэн өөрийн ард түмнээ шүүх вэ гэдгээ мэдчихсэн. Тэр бурханд хандаж гомдлсан та өөрийн ард түмний нүглийг тоохгүй байна гэж буруу бодсон. Мөн харь үндэснэр өөрийн ард түмнээ шүүхгүй гэж тэр бодсон бол харин бурхан тэр тусмаа харь үндэснэр дамжуулж өөрийн ард түмнээ шүүсэн төдийгүй бурхан өөрийнхөө ард түмний нүглийг хараад тэр өөрийн ажлыг хийжсэн гэдгийг Библиэд нь хэлдэг. Тэр бол бурхан бидний жижиг хуваачилсан бодлоос нь том бурхан хэрэгтэй гэдгийг Библиэд бидэнд үрэл цаадаг. Тэм том бурхан гэдгийг ойлгоосой гэж Библиэд бидэнд заадаг. Тэрс бидний яг хуваачилсан жижигхан бодолтой мань адилхан бурхан байдаг бол өнөөдөр тэр бурхан биднийг өөрчлөх үү? Тэр бурхан биднийг өөрчлөх үү? Бидний хандлагыг, бидний зүг сэтгэлийг, бидний оюун бодлыг, бидний нийгмийг өөрчилж чадах үү? Бид нар том бурхантай. Бидний байн гайхшруулж өгдөг. Биднийг байн гайхшруулж өгдөг бурхан байдаг. Энэ бол бидний эцэг. Энэ бол бидний эцэг Есүс Христ. Энэ бол бидний дотор амьдарч буй ариун сүнс юм. Тэм учраас санд өгтмэн та одоо өөрийн зүрхэнд байгаа гомдлоо хажууд шин тавиад том бурханыгаа харж түүнд итгэлээ тавин амьдралаа өөрчлүүлцгээе. Таны амьдрал ямар ч бэрхшээл зулан байс гэцтэн бурхан бүгдийг таны төлөө сайнэр эргүүлэх болно. Бүгдээ хамт босцгоё. Та надад ямар нэг юм хүлээж авсан уу? Бүгдэрийн хүн Хабакукийг дахин үргэлжлүүлээ тийм. Хабакук иш үзүүлэгчийн энэ Хабакук номыг уншаад энэ онлыг билж байгаа хэд их сонирхт. Хабакук иш үзүүлэгчийн тэр шоконд орсон царай надад төслөгдсөн байна. Төсөөлөгдсөн. Өөрийнхөө иш үзүүлэгч бурхантай ойрхон байдаг гэж бодож ирсэн тэр хүн. Бурхан яаж ажиллах хийдэг мэдчихсэн тэр хүн. Бурхан яаж ажиллах юм ч баг бурхан зааж өгөхөд бэлэн юм уу? Бурхан та нөгөө мэдж байгаас нөгөөдгөө ичихгүй юу? Нөгөөдгөө шүү дээ бурхан нөгөөдгөрөө. Гэтэл бурхан нөгөөдгөр явдггүй юм аа. Ажиллах хүн дээрх бурхан нөгөөдгөр чи ажилдаггүй шүү дээ. Бид нар бурханы заавал нөгөөхөр нь ажиллах. Яг нөгөөдгөө. Яг нодлын нэг тэгэхэд та нэг тэгсэн шүү дээ. Яг тэрийг л хийчих. Тэгээд. Гэтэл бурхан Исаягад авч юу хийсэн гэдэг? Миний бодол та нарынхаас өндөр юм аа гэсэн. Миний зам та нарынхаас өндөр гэсэн. Бид том бурханд намайг үнэхээр хүчрхжүүлж надад уран зориг өгдөг зүйлийг үхээр бурхан надад үйлчлэхээр бүтээгдэг үгдгийг мэдэхэд би бурханд үйлчлэхээр бүтээгдсэн гэдгээ мэдэх юм. Бурхан бидний зарц биш юм аа. Тэр бидний юу дуртай юусын үслийг биелүүлэхээр энэ дэлхийд ирсэн шидтэн биш. Тэр харин бидийг энэ дэлхийд төр бүтээгээд өөрийн зорилгын дагуу амьдруулахар шийдсэн бурхан юм. Халелуя. Имаго гайхамштай бурханы хүүхдүүд болсон бид. Өнөөдөр түүний өмнө өөрсдөө зүр сэтгэлээ нэгэ. Бурхан минь ээ. Би бүх гомдол, бухимдлаа тавьж харин би зөвхөн таныг хаж амьдрий гэж бүгдээр залбирцгаая. Эцсээ хүртэл дивчгч нь ивэлтэ гэж Матан өмнө Есүс хэлсэн үгийг бүгдээр дахин санацгаая. Бүх зүйл дуусаагүй байна. Өнөөдөр таны туулж байгаа золон бэршээл ингээд бүх юм дуусах юм уу? Таны амьдрал дэс санхүүгийн өр ингээд таны амьдралыг тэр чигээр устгах юм уу? No, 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 no! Энэ бүхэн эргээд таныг хүчрүүлж, таныг улам уран зоригтой, таныг мэрэгэн ухаантай, таныг холыг харж чадах болгоно гэдэг би эргэлзэх байна. Бүгд салхи сүрэн нисдгийн адил өнөөдөр эзэн найдаг чинь бүгд лугаа адил салхи шуургийн сүрэн нисцгээе. Бүгдээ хамт залбирцгаая эзэн доо хандан. Эзэн минь та бол агуу хүчрэг бурхан гэж бүгдээ залбирцгаая.
та хизээч биднийг орхихгүй. Та хизээч орхих. Өнөөдөр бидний туулж байгаа энэ дэршээл асуудал бүхний ард. Эцэг минь таны төлөвлөгөө нуугдж байгаа. Эцэг энэ бүхний даван гарах хүч чадал сэтгэлийн тэнхээ итгэлийг бидэнд хайрлаач. Ариун сүнсээр бидний өдөртөнд дагуулаач. Есүсийн нэрээр гуйн залбирлаа. Амен. Амен. Эцэг бүх алтан байх болтугай.